15 сантийн зузаантай байх хэрэгтэй. Тэгээд тэрнээс дээш бол 20 сантиар метр дулаалж болно. Дулаалга бол зузаатахгүй. Тий. Болбол найдвартай болох нь байна тий. Иргэд маань дулаалга хийх технологийн дагуу хийгээгүй, стандарт зузаанаар нь хийгээгүй улмаас ийм тодорхой хувийн дулааны алдагдaltaй байшингууд байдаг. Тэгээд ямар зузаантай дулаалга хэрэглэхээ сайн мэддэггүй. Тийм болохоор Монгол Азалт компани маань ийм зориултын дулаан алдагдлыг хэмждэг багажаараа одоо гадаа хасах градустай болсон үед ингээ хэмжээд дулаалгын материалын тооцоог нь хийгээд өгөх боломжтой байдаг байгаа. Нэмж дулаалгахдаа ер нь яаж яаж дулаалах вэ? Эхлээд ямар ажлуудыг хийсэн байх шаардлагатай вэ? Нараа маань зангидна. Хөвөн чинь 60 сантитай болохоор 59 сантиар хэмжээ аваад тэгээд 59 сантийн зайтай рамуудаа босгоод, панзуудаа босгоод рам маань зангидаад тэгээд ханандаа эхэлж өгөөд тэгээд зангидана даа. Энэ болохоор яагаад ингээд ухаж хийсэн байна вэ гэхээр энэ дээр нь хөөсөн дээр чинь тогтооход хэцүү. Тэгээд цаад хатуу нөгөө ханаа гаргаж ирж байгаад энд нь ингэж мод суулгаад тэн дээрээ булан төмрөө бариад тэгээд эхэлсэн байгаа. Чулуу хүн гавтангаа босгоход энэ чинь хөндий гарах учраас тэр хөндий зайгуудаа чигжиж өгсөн. 5 сантийн зузаантай хөөс байсан. Тэгээд наад талд нь 15 сантийн чулуу хөнгөр дулаална. 15. А тэгээ нэмээд нийт дулаалга нь 20 сантийн. 20 сантийн дулаалга болох дулаалгатай болно гэсэн. Их дулаан алддаг. Тийм учраас энийг доош нь ингээд 10 санти доош нь буулгаад рамаа зангидсан байгаа. Чулуун дээр болохоор ийм зайгууд гарсан байгаа. Тэрийг ингээд жижиг чулуу хөнгөр чигжээд тэгээд дээрээс нь базальтаар шахаад явна гэсэн үг. Аа за ингээд энэ чи одоо хэмжээ хэд байгаа лээ энэ чи? Уртаашаа метр, өргөөш нь 60 санти. Аа за. Тий. Метр метртэйгээр ингээд тавьчих юм шүү дээ. Дулаан хадгалах чадвар нь их байх тусмаа дулаалга, халаалт, эрчим хүчний зардал хэмнэх нөхцөлийг нь илүү бүрдүүлж өгдөг байгаа. Санжин шахагдаж орно гэсэн тий. Аа тийм байх, тийм байх тий. Тий, сул унахгүй. Бас илүү нөгөө нэг зай гаргахгүй тий гэдэг утгаар нь яаж ш тий. Тэгэхгүй дутуу хаячих юм бол энэ хоёр талаас нь зай гарчих гээд байна тий. Хатуу болохоор энэ чи ингээд голж байгаа дунаад байхгүй. Шууд ингээд ороо авчих юм байна л да. Дулаалгын материалаа давхарлаж хийж байгаа тохиолдолд одоо энэ нийлж байгаа амыг дарж зөрүүлж хийвэл илүү үр дүнтэй дулаалга болдог байгаа. Метр квадрат болохоор энэ байшин дээр бол 170 бодол хөв орсон байгаа. 5 10 нийлээд тий 10 болж. Тий байшин болгон өөр өөр хэмжээтэй учраас тэр нь бол манай компаниас борлуулалтын албан дээрээс очиод ийм хэмжээтэй байшин гэхээр тэдэн метр квадрат хөв орно, тэдэн бодол хөв орно гэж хэлээл л доо. Хөвөнгийнхээ гадна талаар уур тусгаарлагч. Аа, уур тий. За. Базальт бүүл. Танай өөрсдийн чинь гаргадаг бүүл. Тий. Манай компани өөр. Ус чийг нэвтрүүлэхгүй ус чигнээс дулаалга хөвөн юугаа хамгаална гэсэн. Гаднаас одоо ус чиг нэвтрүүлэхгүй хамгаална. Тий. За цонх хаалганаас гадна энэ айлан дээр бол энэ хана суур хоёрын завсраар залгаагаар их хүйтэн алддаг, дотор нь өгдөг толгойр сэнгэнэдэг байсан гэж байгаа. Тийм учраас энийг энэний хананыхаа дулаалгыг суур руу 10 см доош нь буулгаж өгч дулаалсан байгаа. Тэгэхээр энэ завсрын нөгөө сийгдэг байсан сийгэлтийг зогсоож өгч байгаа. Сайдинг эхлэлтийг ингэж тодорхойлж. Одоо энэ рүү сайдинг энэ дээр нь тавиал тэгээ сайдинг богоо явчихна. Цом одоо рамнууд дээр шүрвтэй явчихна. Цаана онолгооныхын цаад тал дээр хөвөнгөө дэвсээ дулаалж. Аа яг энэний тараадаад ингээд авчих юм шүү дээ. Тий. Аа ингээд цаасны хутгаа. Хөвөнгийнхээ зузаан өнгөнийг тааруулаад цонхондоо тааруулаад ингээд дулаалчих гэсэн үг. Тэгээ энэ дээр нөгөө нэг амлгаа юм ирээл. Тий. юм шүү дээ тий. Дээд талд нь бас ялгаа авахгүй тий. Дээд тал хажуу талдаа бас ялгаа авахгүй. Ээлтэй ийм эко ийм чулуун хүн яг чулуунаас гаргаж ирж байгаа. Тэгэхээр хамгийн дулаалгын хамгийн сайн тохиромжтой материал болчихоод байгаа юм. За энэ галж чадахгүй гэдгийг энэ хэдүүлээ бас туршаад үзье тий. Яагаад гэвэл энэ чи өөрөө чулуун учраас ямар ч гасах юу байхгүй. За ийм л сайн дулаалгын материал одоо яаж дулаалахыг бол та бүхэнд үзүүллээ. Базальт чулуун хөвөнг сонгож дулаалгаа стандартын дагуу чанартай хийцгээе.